Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 9-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын багцуулын ерөнхий нийгмийн даатгалын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэг асуудлыг улсын их хурлын 2023 оны 1-р сарын 12-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын их хурлын даргын 2023 оны 2-р сарын 16-ны өдрийн 27-р захирамжаар хуулийн төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын их хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын хорооны дарга Анужин гар ахлуулан байгуулж, гишүүдээр улсын их хурлын гишүүн Батжаргал, Ганбаатар, Дорч Ханд, Мөнх Оргил, Жаргалма, Идэрбат, Оюун Чимэг, Сандаг Очир, Саран Чимэг, Туван, Чин Зориг нарын гишүүд ажилласан болно. Нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 6-р сарын 20-ний өдрийн хуралдаанаараа нийгмийн даатгалын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгин тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу зөвл бүрээр хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар төслийн хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрчлэн хилэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Үүнд ажил гүйцэтгэх болон тэдгээртэй адилдах гэрээний дагуу ажиллаж байгаа ажилтан зөвхөн дэтгүрийн болон дэтгэмжийн даатгалд хамрагдахаар үндсэн ажлын хажуугаар зэрэгцээ хөдөлмөрийн гэрээгээр болон ажил гүйцэтгэх болон тэдгээртэй адилдах гэрээний дагуу ажиллаж байгаа ажилтан зөвхөн дэтгүрийн даатгалд хамрагдахаар. 2. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ажил олгогч болон даатгуулагчийг төлөөлсөн гишүүнд нэр дэвшүүлэх эрх бүхий байгууллага нь нээлттэй сонгон шалгаруулах журмаар нэр дэвшигчийг сонгон үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлж улсын их хурлын холбогдох байнгын хороонд ирүүлэхээр байнгын хороо нэр дэвшигчийн нээлттэй сонсгол хийж тухайн албан тушаалд нэр дэвшигчийг дуршлаг, ур чадварын хувьд тэнцэг хэсэг талаар санал дүгнэлт гаргаж улсын их хурлд танилцуулахар. 3. Хөдөлмөрийн хүнд нөхцлөөр дэтгүрт гарч байгаа даатгуулагчийн нөхцөлийг хിവэр үлдээхээр хөдөлмөрийн хортой халуун нөхцөл болон газрын дор ажиллаж байгаа даатгуулагчийн дэтгүрт гарах насыг нэмэгдүүлэхгүй байхаар. 4. 2018 оноос дараалсан 6 болон 7 жилийн цалин хөлс түүнтэй адилтгах орлогоос дэтгүр бодуулсан дэтгүр авагчийн дэтгүрийг хууль хэрэгжиж эхлэхтэй холбогдуулан нэг удаа шинчилэн тогтоохоор тусглаа. Ажлын хэсгээс нийгмийн даатгалын ерөнхий хуулийн төсөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй 21 санал, найруулгын шинжтэй 2 санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 10 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Садмын Чин Зориг Монгол улс хуваарлтын тогтолцооноос хагас хуримтлалын цаашдаа бүрэн хуримтлалын тогтолцоонд хизээ шилжих хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвийн ачаалал болон нийгмийн даатгалын сангийн зардал хэрхэн нэмэгдэх, нийгмийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг санхүүгийн хэрэгсэлд хөрөнгө оруулах үйл ажиллагаанд хяналт тавих, мэрэгжил арга зүйгээр хангах олон нийтийн хяналтын зөвлөл байх шаардлагатай эсэх талаар улсын их хурлын гишүүн Бадарчин Жаргалма цагийн ажилтан ажилуулхад ажил олгогч заавал нийгмийн даатгалын шимтгэл төлөхөр байгааг хэрхэн зохицуулах талаар асуулт асууж хариулт авлаа. Нийгмийн даатгалын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, нийгмийн даатгалын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, нийгмийн даатгалын тухай хуулиудыг хэрэглэх журмын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, Ахмад насны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Галим тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дипломат албаны хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төр сүм хэдийн харилцааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын хуульд өөрчлөлт оруулах тухай, малчин хуваараа хөдөлмөр эрхлэгчийн дэтгүрийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, датварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, датварын зарим хууль болон нийгмийн даатгалын тухай хуулийг хэрэгжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
донорын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2008 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2009 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2010 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2011 оны төсвийн хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2012 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2013 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2015 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2016 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн халамжийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, татварын өршөөл үзүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хуулийг дагаж мөрдөх журмын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эдийн засгийн ил тод байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын 2018 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2018 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт 19 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын 2021 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын 2022 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, өршөөл үзүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, өршөөл үзүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цэргийн албан хаагчийн дэтгүр дэтгэмжийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.